Бадарчин жаргалмаа ярилцлагын нэвтрүүлгээрээ өдөшөр үзэгчдэд мэдчилдэг Eagle News телевизийн сэтгүүлч жаргалмаа хүндөвчний улмаас яаралтай мэс засалд орох шаардлагатай болоод байгаа. Гадаадын хэд хэдэн имлгээс ирүүлсэн оншоор тэрээр тархины хавдар гих өвчин тулсан бөгөөд хортой хоргоо болох нь хараахан эслэгдээгүй байгааг нь мөн сэтгүүлч жаргалмаа нь өнөөдөр Тайландын Бумранград имлэгт нарийн шинжилгээ өгч ирэх бием гарагт хагалгаа илгэхээр өнөөдөр тус улсыг зорьсон байна. Түүнтэй мөр зэрэгцээ хамтран ажиллаж байсан үеийн сэтгүүлч болоод Eagle News телевизийн хамт олонны зүгээс мэс засал болон имчилгээний зардал болох 50 орчим мянган Америкт доллар танд тусламж үзүүлэхийг ард түмнээсээ хүсж энэ хүмүүс мэдээлэл хэлээ. За яагаад ийм яарал өнгөн байгаа юм бэ гэхлээр бид 2-3 ч удаа газарлаа уус тархиныхан нарийн зургийг бол явуулсан. Тэгээд ирүүлсэн хариу болгох нь бол яаралтай мэс засалд орооч гэсэн ийм одоо мэдээллийг бол өгсөн байгаа. Тархины хөндөй болон хүчээрийн холбоочдын ийм гүүр гэж яс байдгийг байна. Хавдрынх нь байрлал яг тэр ясан дээр байгаа. Тэгээд тухайн ясаар бас ингээд хоёр талд нь ороох маягтай бас гарчсан байна. Тэгээд мэс заслын хувьд бол нэлээд тийм нарийн түүхтэй ийм мэс засал юм байна. Өгч байгаа мэдээлэлээр бол тэгээд нөгөө тахиндаа бас нөгөө хавдрын маань хэмжээ бас нэлээд том байгаа учраас тахираа ингээд шууд нөлөөлөн тахиныхаа хэмжээнд бас нөлөөлөд ирсэн юм байна. Тийм учраас яаралтай магадгүй дөрөх зайлшгүй шаардлагатай болсон учраас өнөөгөө л нислээ. Тэгэхээр нээлттэй бас мэс засал учраас эрсэл бас нэлээд өндөр байгаа. Нэлээд их хүнд одоо бас мэс засал хийх гэсэн ийм мэдээлэл бол Тайланд эмчлэгч нар өгч байгаа. За жагаагийн манд бий бол одоо бас одоохондоо бол яг энэ онш бол одоо 14-5 хоногийн мөд одоо мэдлээ. Жагаад маач бидэнд ч одоо бас юм гинтийн тийм цочор мэдээ байлаа. Жаргалмаа байна 1992 оноос одоо телевизийн салбарт ажиллаж эхэлсэн. Анх 1992 онд үндэсний телевизийн харцдаг нэвтрүүлгээр бас өргөж олонтойгоо анх одоо нэвтрүүлэг хөтлж ингэж хөл мэдээллийн салбарт ингэж тасралтгүй ажиллаж байгаа. Ийм манай бас нэр хүндтэй одоо туршлагатай юм сэтгүүлж байгаа. Тэгээд өглөө бол явахт нь уулдсан. Өөрөө бол ийм байдал бол хэрцэн байгаагүй сэтгэл санааны хувьд бас тайван байгаа. Ямар ч хэсэн энийг даа ялаад гараад ирнэ. Би ирээд бас ажилла хийнэ гэдэг ингээд бас цогцлог инээжсэн. Тэгэд энэ ихээр бас биднэрт ч гэсэн бас сайхан сэтгэлийн юм бас өөрөө бас энэ дээр бас маш их ирч хүчтэй. Энийг даваад гарна гэсэн юм эргэлзэлтэй байгаа. Жаргалмаа Улаанбаатар хэд рүү яваад би Eagle News жаргалмаагийнхаа орыг залгаж нэвтрүүлэгч болж ийлаа. За хань ижилхэн үйлчлэл одоо Eagle News бас ажиллаж ийсэн. Нэм очиргээд бас сурвалжлагч байгаа. Бас одоо оператор залуу байгаа. Тэгээ бид нэр одоо ийм хар багаасаа үжилсэж тассан найз нөхөд хамт одоо нэгэн шугамд, нэгэн фронтод ажиллаж исэн ийм нөхрөө одоо ингээд хүнд өвчин туссан нь бас одоо харамсаж байна. Гэхдээ монголчууд бид нэр бүгдээрээ одоо илгэмсэг, сайхан бие биенээ гэсэн ийм сэтгэлээ ямар ч тохиолдолд алдахгүй ийм гайхамшигтай чанар бол монголчуудын мөн чанар зүрх сэтгэл яс маханд нь цусанд нь байдаг ийм чанар. Тэгээ энэ чанараараа бид нар бас олон сайхан хүмүүсийг аварч үлдчихсэн. Тэгээ энэ бас сайхан сэтгэлээ жаргалмаадаа бас харамгүй өгөх байхаа гэж ингэж найдаж байна. Өөрийнхөө мод бол маш олон таньдаг бас хард хэмжээ зөвхөн маш олон хүнд бол үзэгч цэн үзэгчд хүрч байгаа мэдээлэлээр дамжуулж болох тусдаа тэр энэ одоо бас бидэнд бас хэрэгшээл тохиолдлоо бидэнд бас юу гарлаа тэгээд энэ дээр бас тавхныг чин сэтгэлээсээ туслаасаа гэж хүсэж байна. Тэгээд эмчилгээний зардлыг бол би бол хувьсаа 100 ихтэй байгаа. Тандвар бол одоо сурах бүрэн боломжтой гэсэн ихтэй байгаа. Сэтгүүлч жаргалмаа 1980 оноос хойш тархины мэс засалыг амжилттай хийж байгаа Тайландын Бумранград имлэгийг сонгож мэс засал имчилгээ хийхээр зорьсон байна. Мөн мэс засал болоод имчилгээний зардал таньдаг өрхийг хүсэж байгаа иргэд худалдаа хөгжлийн банкны 473 TIC-TIC-TIC-257 дансанд болон Eagle News байранд 99TIC-TIC-5TIC-2 8805-7077 дугаарыг утсанд хандаж таньдаг өрх боломжтой байна. Мөн сарын 24-нд Монгол хөрөнгө оруулалт хандвын тогтолтыг үзэж таньдаг туслалцаа үзүүлэх бүрэн боломжтой байна.